Хамт тоо та бүхэнд баярлалаа. Хөтөлбөрөө цааш нүргэлжлүүлье. За, хил мэдээллийн байгууллага, хөрөнгө оруулагч эцсийн эрх ашигын төлөө үйлчлж байна гэдэгт судлаачид санал нэгдтгэ. Эцсийн эрх чөлөө нь бүтэн, харин сэтгүүлчд нь хагас эрх чөлөө эдэлж байгаа өнөөгийн нөхцөл байдлыг өөрчлөхын тулд редакцийн хараат бус байл гэсэн ойлголтыг хэвлэхэн олон жил ярьж байгаа. Эцэд редакцийн хараат бус байл гэдгийг хэрхэн ойлгон хүлээн авч байгааг манай сурагч зарим хил мэдээллийн байгууллагын эцэдээс тодруулсан байна. Улсад 1993 оноос хойш дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдрийг тэмдэглэж ирсэн. Маргааш энэ өдөр тохино. Тэгвэл өнөөдөр зөвхөн нийгмийн эрх ашигын төлөө дуу хоолойгоо нэгтгэх ёстой. Хэвлэл мэдээллийн байгууллагуудын редакцийн хараат бус байдал хэрэг хангагдаж байна вэ? Нэг талаас телевиз сонин сайт зэргийг бизнесийн чиглэлээр үйл ажиллагаа явуулахад ашигладаг. Нөгөө талдаа хин нэгэн улс төрчийн хувийн компани ажлын сурталчилгааны нэг хэрэгсэл нь хэвлэл мэдээллийн байгууллага болсон. Тэгвэл өнөөдөр хөрөнгө оруулагч эзэн зүгээс редакцийн хараат бус байдал гэдэгт ямар ойлголцтой байдаг талаар тодруулсан юм аа. Өнөөдөр одоо энэ улсын хурлын чуулганы одоо танхимд ТВ Дэвтлүүжээс амар хоёр таймч ажиллаж байна. Амар хоёр одоо таймчд би тухайлбал үүсгэн байгуулагчийн хувьд за өнөөдөр тэр гишүүнийг илүү гаргаарай, тэр гишүүний одоо хэлсэн үгийг бити гаргаарай гэдэг юм уу? Хэзээч тийм чиглэлөгч үзээгүй. Тэгэхэр зэрэг бол энэ дилинк нь бол яг улс төрийн зарлагаар одоо нийгмийн нийгэмд нөлөөлөх нийгмийн үзэл бодлыг жолоодох тэрх угаах зарлагаар байгуулагдсан хэвлэл мэдээллийн хэрэгсэл болж таарч байгаа. Ер нь дийлэнх нь тийм байгаа. Тийм учраас л нэгэндээ тийм зарлагаар байгуулагдсан учраас дийлэн хэвлэл мэдээллийн хэрэгсэл тухайн улс төрчийн болон тухайн улс төрийн бүлэглэлийн байгуулсан одоо тэр хүмүүсийн үзэл бодлыг нийгэмд тулах гэсэн тархийг нугаах гэсэн энэ зорилгоор ажиллаж байгаа гэдэгтэй бол одоо санал нийлэхгүй хүн би их цөөхөн байгаа л гэж бодож байна. Юу гэдэг нь телевиз тайм интер гэдэг ихээр намайг гэж ойлгоод өгдөө. Эний цан бол бас мэдээ хөрөнгө оруулагчд байгаа. А би бол тэнд ямар нэгэн хэмжээний хөвцөө эзэмшдэггүй. А ихтэй өөрийнхөө дүүгээс ч юм уу дамжуулаад тэнд оролцох тийм болцоо боломж байгаа ч гэсэн би аль болохоор тэр хэвлэл мэдээллийг өөртөө болон хин нэгэн тохирсон байдлаар ашиглая гэдэг тийм зарчмыг барьдаггүй. Бид нар байгууллага хүмүүс чилдэг. Энэ нь бол тэр байгууллага өөрөө эрүүл байх, цаашдаа олон хүн телевиз үздэг байх. Тэр хэвлэл маань өөрсдөө одоо нийгэм төлөө зөвшөөрөх тэр болцоо боломж илнэж өгөх ёстой гэж ингэж хэлж байна. Өнөөдөр хүчин төгөл төр мөрдөгдөж байгаа хуулиар төр өөрийн эзэмшилтэй хэвлэл мэдээллийн хэрэгсэлтэй байж болохгүй. Төрийн зүгээс хэвлэл мэдээллийн байгууллагын нийтлэлийн бодлогод хяналт тавихыг хоригдсан байдаг. Гэвч эрхэм төрийн төшөөдийн нийлэлт хэсэг нь томоохон хэвлэл мэдээллийн байгууллагуудын хөрөнгө оруулагчид. Ийм нөхцөлд редакцийн хараат бус байдлыг баталгаажуулж хэвлэлийн эрх чөлөөг хангах гарц бас байдаг гинэ. Ер нь бол зөв тогтолцоо нь яах ёстой вэ гэхээр хэрвээ улс төрч хүн хэвлэл мэдээллийн салбарт орж байгаа бол дийлэг хувийг эсвэл тодорхой хувийг бол хөрөнгийн зах зээл дээр IPO болгож одоо нийтийн эзэмшлийн болох нь бол би эрүүл зарчим нээцэх болов уу гэж би хувьдаа боддог юм. Тэр ч үүднээсээ одоо тухайн одоо аж ахуйн нэгжүүдийг хөрөнгийн бирстээр гаргаж олон нийтэд болгоно гэсэн тийм стратеги бодлоготой бол ажиллаж байх. Тэгжиж өөр хэвлэл мэдээлэл маань эрх чөлөөд бие даасан байдлаар эрх гэхдээ хит их эрх чөлөө байгаад бас асуудал үүсгэдэг шүү дээ. Өнөөдөр хэвлэл мэдээллийн байгууллагууд өөрсдөө гэхээс илүүтэйгээр улс төрчид хэвлэлийн эрх чөлөөний тухайд нэлээд анхаарал хандуулдаг болжээ. Нэг талдаа хэвлэл мэдээллийн хэрэгсэл нь нийгмийн хөгжлийн хөтөч олон нийтэд мэдээлэл өгөх үүрэгтэй. Гэхдээ гагцгүй үнэн бодит баримттайгаар харин өнөөдөр манай сэтгүүл зүйн салбарт редакцийн хараат бус байдал зөвхөн эддийн эрх ашигаар зохицуулагдаж байна гэдэгт судлаачид санал нэг байгаагаа хэлж өгсөн юм аа.